Гантуур компани дэлхийн хамгийн цэнгэг нуур Сибирийн хөхсөвд байгаль дотоодын аялалдаа наадмын хямрал зарлалаа. Итгэлт хам улаан үд байгаль нуурын 3 шөнө 4 өдрийн аялал мөн 4 өдөр 5 шөнийн аялалудаа захиалга авч байна. 7 хоног бүрийн пүрэв гарагт 3 шөнө 4 өдрийн тогтмол аялалтай. Аялын үн 220 мянга, 320 мянга, 390 мянга. Гантуур компани.